Төгжрлийн асуудал үнэхээр бас нэг эдийн засгийн хотын ихэсээ бүр ингээд нийгмийн гамшиг болцсон байгаа л асуудал. Ер нь улсыг Монгол улсыг томоор нөхөд аваад үцэх юм бол жоохон түүхээдээс шоротон нүүрсээс ухаж гаргадаг, жоохон доллар олддог. Энийг машинд түүний сэлбэгэнд болоод Орос руу тэрний бензинд энэ жоохон доллараа явуулдаг. Энийг авчраад нийтээрээ хотоороо Улаанбаатар хоттой төгжрээд суудаг. Энэ хотод нь хүн амынхын 60% нь амьдардаг. Тэрнээс гарах нийгмийн бухимдал, стресс, магадгүй тэрнээс гарч байгаа өвчлөл олон зүйлийг дагсан нэг ийм амшигын төвшөнд очихсан нэг ийм л асуудал хоригдлогдож байна л да. Тэгээ сая одоо энэ тайлан сонсохоор ерөнхийдөө нэг шийдэл бол за тэр дүүчин тээвэр мээрээр одоо хэдэн хүн тэгээд ямар юм тэр чинь нэг аялж уулчлтын юм бах. Нэг хэдэн автобус орж ирэх юм байна. Тэгээ энэ хүрээнд энэ асуудал яг үндэ шийдэгдэх юм уу? Асуудал хуамын суурьшлаа ботсон ч Улаанбаатар хот 5 жилийн дараа 10 жилийн дараа хуамын хүсэлт ер нь хэд болох юм? Жилдээ 30 40 мянган гоё, 50 мянган гоё баг нэг аймгийн хэмжээд жижиг аймгийн хэмжээд хүн баг нүүж ирж яадаг. 30 мянган автомашин жилдээ нэмэгдэж яадаг. Нэг хоёр гүүр бариад хэдэн километр зам тавиад энэ хэрэгцээг чинь энэ механик өсөлтийг хойноос нь хөөж гүйцэх юм уу? Яг одоо бидний яриад байгаа энэ шийдэлд ямар нэгэн үр дүн юм байна уу? Надад бол одоо байхгүй юм шиг л харагдаж байна. Энэ нэгэн тийм чухал зүйл бол мэдээж ажил юм чинь тэгээд явах болох. Чухал зүйл бол тэр нэг юм материаллык зүйл, армотор цементийн асуудлаас гадна тэр нэг софт зүйл рүүгээ илүү анхаарал яасан юм бэ? Одоо жишээ нь энэ софт зүйл, энэ бодлогын асуудал гэдэгт ялгаатай бодлогод хот гэдэг чи өөрөө хот асар их тэнд мөнгө эргэлдэж идэг. Энийний цаан тэр мөнгө байгаа газар ялгаатай бодлогод эдийн засгийн шийдлүүд хотын эдийн засаг гэдэг тэр бодлогын шийдлүүдэд энд яралтай гаргаж тавих ёстой юм шиг. Жишээ одоо Улаанбаатар хотод үл хөдлөхийн татварууд ялгаатай байдаг үлээ. Төвийн газруудад үл хөдлөхийн татврыг нь өндөр тавья л да. Тэгээ заавал энийг барьна барихгүй гэдэг механик захиргааны шийдэл биш. Эдийн засгийн аргаар нь энэ бүгдийг зохицуулж гадагшаагаа тэлэлт явуулдаг. Энэ бодлогууд нь тогтвортой байдаг олон зүйлүүд энд баймар байна шүү дээ. Одоо дэлхийн нийтээрээ цахимжиж яах гээд байна. Бүх зүйл сайн сайхан одоо болох бололцоо бүх газар энд нэвтрээд байна. Манай хотод яг үнэндээ цахимжилтийн өрнөл өнөөдөр байхгүй л байгаа шүү дээ. Тэр хөргөлтийн бизнес, коммерс бизнесүүд нь хөгжих гэсэн чинь хаягжилт байдаг. Хөргөлтийн компаниуд нь ажиллаж чаддаг. Тэндний моцикл, мопедэр хүргээд явах байтал одоо тэр бүгдээрээ пүрэсэндээ сууж аваад төгжрээд л явна. Гэтэл хот жоохон мөнгөөр энэ хаягжилтын асуудлыг нь үр дүнтэй шийдэд өгчвөл тэр бусад бизнесүүд чинь тэр аппликейшнээ хийгээд хөргөлтэй хийгээд цахимаар тэр бүх зүйл аваад явчихад энд асар их тийм нөөц бололцоо энэ цаана байж шít. Цахимжил тэр хаягжил шийдэгдэхгүй болохоор баг бүх цахим худалдааны бүх модельүүд чинь бүгдээрээ энэ цаана ажиллахаа байж чаг. Тэгэхээр бид нэг арга барилын хувьд нэг жоохон юм нэг цемент арматур гүр зам гэдэг энэ олон зүйлүүдээс яах нэгэд өөрөөр бас хандвал. Тэгэхээр төгсгөлд нь энэ хэд автобус мэдээж эдгээр ингээ хийгдээд автобусны 2 жилийн дараа ашиглалтаас гараад одоо орж ирж байгаа хэд нь 3 жилийн дараа дахиад байхгүй л болол ингээд л явж таарна. Ер нь томоохон яг бодлогын шийдлүүд нь аль нь? Тэр метро, зэтро, LRT хэлдүүдэд ийм зөндөл юм яригддаг. Яг томоохон тийм том өөрчлөлт гарах гэж байгаа та нарын зорж байгаа одоо бэлтгэл ажилдаа ороод явж байгаа тэр том шийдлүүд чи яг аль нь? Лавл наад гэдэг автобус чинь бол шийдэл биш л бах. 3 жилийн дараа бүгдээрээ тэгэл ашиглалтаас гараад явна шүү дээ. За, Төмөр Хологийн Зөвхөн сайд хариулна. За. Зөвтгөрлөгчүүний асуултанд хариулъя. За, түгжрлийг бууруулах асуудал бол эцсийн дүндээ бол цаад үг нь бол юу юм бэ гэхээр зэрэг нийт Улаанбаатар хот бусад хотуудыг тэнцвэртэй зөв хөгжүүлэх явдал байна. Эцсийн шийдэл нь бол тэгэхээр ерөнхий сайдын одоо шин сэргэлтийн бодлогын хүрээнд хот хөдөөгийн сэргэлт, аж үйлдвэрийн сэргэлт, ногоон одоо ногоон хөгжлийн сэргэлт тэгээ одоо бидний одоо хамгийн гол тэр зорж байгаа тэр сэргэлтийн бодлогын алсын араа 2050-д одоо нийцсэн ийм бодлогыг явуулах байгаад. Тэгэхээр энэ шин сэргэлтийн бодлогын хүрээнд хөдөөг сэргээх нь бол чухал байгаад байгаа. Одоо таны сонгогч Зовс аймаг жишээлбэл одоо ажил амьдрал сайн байх юм бол тэндээс наашаа хүн нүүж ирэхгүй, Дархан руу, Улаанбаатар руу ч гэдэг юм. Тэгэхээр тэр сэргэлтийн асуудлаар бид бол шийдвэр гаргасан, гаргаж яваа. Анх удаа
ер нь орон нутгийн шилжин сурч байгаа иргэдэд апотекийн зээлийн 3% одоо олгоё гэж байгаа. Бизнесийн зээл татврын өнгөлтийг үзүүлэе гэж байна. Дээр нь эхнээсээ одоо жишээлбэл Өмнөгоо аймаг технологийн коллежийг одоо сургуулийг нээлээ. Тэнд 100 оюутан одоо 10 багш одоо ажиллахаар ингээд болж явах шигтэй. За мөн удахгүй одоо бид өнцөлийн өөрчлөлтийн асуудал ярихаар зэрэг төрөө ирэх дээд байгууллагаас бусад нь бол өөр газар байж болохоор нөхцөл бүрдүүлэх гэж байна. Дарханд одоо зарим агентлагуудыг шилжүүлэх асуудлаар одоо ажиллаж байна. Сангийн сайд энэ ажлын хэсгийг ахлаад ажиллаж байна. Өөрөөр хэлбэл төвжирлийг бууруулах бодлогын нөгөө тал нь төвлөрлийг сааруулах бодлого буюу хот хөдөөгийн сэргэлт, хот хөдөөгийн тэнцвэртийн хөгжлийн асуудлыг ярьж байгаа. Тэгэхээр энэ макро төвшний том бодлогын асуудлуудыг би энэ детальчилж ярьсан. Энэ өөрөө том асуудлууд учраас улс орны одоо төсвийн бодлого, хөрөнгө оруулалтын бодлого, за төрийн удирдлагын асуудлуудтай холбоотой асуудал байгаа. За энэ чиглэлээр бол бидний ажил үйл явж байгаа. Тухайлх юм бол аймгийн засаг даргаарт бид нар чиглэл өгч байгаа. Өнөөдөр одоо нутгаасаа хүн амаа явуулчаад ажил хийж байгаа гэдээ яриа суугаад байгаа. Ажлын үзүүлэлт нь хэрхэн одоо иргэдийнхэн тоог нэмэгдүүл зах зээлээ тэлж ийнү гэдгээр нүртл үнэлж дүгнэ гэдээ ингэ явж байгаа. За хоёрдугаарт ер нь бол зүгээр энэ Улаанбаатар хотын хувьд бол улсын төсөвт дандаа дулдуутсан хэлбрээр бүх хөрөнгө оруулалтууд нь явж ирсэн. Тэгэхээр бид бас боломжийг олгоё гэж жишээлбэл анх удаа 400 орчим тэрбумны их үсвэрийн үлдээгээд өнгөрсөн жил өгсөн. Гэхдээ 400 орыг аваад хэрэгэлцсэн биш Улаанбаатар. Тэр 270 орчим тэрбум төргөө бол одоо ингээ хэрэгжүүлж авч хэрэгэлсэн. Гэхдээ нилээд нь бол бас төв засгийн газартайгаа хамтраад одоо энэ сургууль цэцэрлэгийн хүртээ амж газар чөлөөлт рүү орцсон. Зам гүрэн байгууламж руу орсны ихэнх хэсэг нь энэ жил санхүүжүүлэх шаардлагатай байгаа. За дээр нь энэ хэдэн автобус бол биш ээ. Энэ автобусаар чинь өдөрт одоо манай зорчилт хөдөлгөөний 2800 зорчилт хөдөлгөөний чинь 500-аас 600 мянган одоо зорчилт хөдөлгөөний нийтийн тээврийг хийгдэж байгаа байхгүй. Хувийн автомашинараа 55% нь явж байна. Та бол жишээлбэл одоо нийтийн тээврийн зовлон мэддгүү байх л да орж сууж үзээгүй гэж магадгүй. Гэтэл энэ чинь нийгмийн нэг хэсэг хэрвээ төгжрөл бууруу гэдэг чи яадаг вөхөр зэрэг автобусанд цуугаад явгуу яваад өндөр дугуй унаад байх юм бол төгжрөл хувийн машинараа зорчих хөдөлгөөнөөсөө татгалцсан шүү дээ. Тэгэхээр замаа сайжруулъя, явгуу ундаг дугуйн замыг бид нэмэгдүүлье гэж сайн шийдвэр гарсан. Энэ жил нилээд одоо анх удаа гүрэн одоо байгууламжийг дугуйн зам зориулж хийх гэж байна. Бид нар одоо бас энэ шин тойрог зам гэд олон жил одоо яригдсан та одоо манай Арц нам засаглаж байх үед ч яригдсан. Шин тойрог замыг бид илүү одоо дэвшилттэй хэлбэрээр нь а одоо их тойроо энэ хурдны их тойроо гэсэн шин тойрог замын төслийг бид эхлүүлж байгаа. Зураг төслийн ажил нь явж эхэлж байна, эрчимтэй явуулж байна. Сэлб сэргэлтгээд Улаанбаатар хотыг хойноос урагшаа холбосон хэсгээр бид одоо барилга хатуулгын сайд оролцсон, хотын удирдлагатай хамтарсан. Бид дандаа хамтын ажиллагааны чиглэлээр явж байгаа. Энэ чиглэлээр явж байна. За гуравт нь бол тэр софт чиглэлийг бол би яг одоо баримтлж ажиллаж байгаа. Одоо хуулийн төсөл дээр ажиллаж байна. Соёон гэрэх ажлууд урд өмнө нь их одоо сүрхий хийгдсэн юм. Замын уулын зохиолтор сайд гүйцэтгэж харуулъя. Энэ бол энэ софт төр хэсгээр бол яг хэлж байгаа соён гэгэрүүлэх ажил дээр бол би онцгой гарч байгаа. Энэ оныг ер нь бол соён гэгэр иргэдийн сэтгэлгээ албан тушаалтнуудын ажлын хандлагыг өөрчлөлт оруулахад нь анхаарахгүй бол сэтгэлгээний төвчрөл илүү байна. Дүрм журмын төвчрөл илүү байна. Одоо нэг байранд байж ч хоорондоо хамтарч ажиллаж чадахгүй шүү. Ямар сайндаа миний энэ албан тушаалтчин бол шулуухан хэлэх юм бол холбогч уу зохицуулагч сайд байхгүй. Тэрнээс биш төвжирлийн асуудал гэдэг бол үр дагавар болохоос биш сургууль цэцэрлэггүй бол бас төвжирч чинь. Сургууль цэцэрлэгийнхаа ямиг зөв төлөвлөж хийхгүй баахан хотхон барилгажуулснаас болж энэ төвжирл хийгдэж чинь. Газрын 8-аас болж энэ төвжирл чинь энэ сүрэг үр дагавар ч үүсэж чинь. Бодлого төлөвлөгөөгөө хуульчлаагүйгээс болж энэ үүсэж чинь. Ер нь хэл ахгүй авилахтай ч нэлээд холбоотой байна шүү дээ. Энэ төвжирл чинь. Тэгэхээр төвжирлийн асуудал дээр соён гэгэрүүлэх асуудал чухал гэдэгтэй таньтай санал энэ чиглэлээр бол танд одоо мэдрэгдэхүй хэмжээний ажил хийнэ. Би эргэж бас тайлагнаа. Энэ жил төлөвлөсөн ажлууд манай үндэсний хорооны төлөвлөгөөнд орсон ажлууд байгаа. Хуулийн төслийг оруулна. Засгийн газрын босхийг давчаад их хурлд орсны дараа та бүхэн дэмжээрэй. Энэ бол одоо хамгийн софт зах зээлийн эдийн засгийнхын аргаар нь бол зохицуулна. А түрүүн та хэлээд шв. Хотчилт бол эргэлт буцалтгүй үйл явц улам томрно. Улаанбаатар хоомын хүн ам өснө. Улаанбаатар хоёр бүдүүч хөгжлийн ерөнхий төлөвлөгөө бид удахгүй засгийн газарт оруулаа их хурл танилцуулна. Энэгээр бол бид 100-100 мянгаар ингээд өсөөл явна 5-5 жилд. Тэгэхээр энэ асуудал дээр бол төвжирлийн индекс нэмэгдэв. Одоо бусад дэлхийн ямар ч хөгжилтэй мундаг асуудлаа шийдсэн гэдэг орнуудад төвжирлэл ажлын ирж одоо ирэх буцах цагаар нь ажилласаа одоо буцах
ажилдаа очих замд бол бүгд л их ихэн дийл ихэн төгжирч байгаа. Ямар ч трамвайтай, метро, одоо LRT-тай нийтийн тээвэртэй. А манад ягаад нийтийн тээвэр дээр онцлоод байгаа хэрэг үгүй өнөөдрийн байгаа нийтийн тээврийн автобусууд чи дийл ихэн ашиглалтаас гарах хэмжээнд орсон. Хот нь өөрөө алдагдлалт орсон байхгүй 500 төгрөгөөр энийг одоо чөлөөлтгүү. За чөлөөлөх боломж ч бас муу та. Угаасаа алдагдлалтаа байдаг салбар. Ингээ олон жил болоод ирэхээр парк шинжилгээ хаанаа хийж чадахгүй. Хувийн эмчлэгийнхэн болохоор боломжоор хийдэг. Энд тэгтээ хуучирсан автобусууд байдаг. Иргэд бас тэр ая тухаар нь голдог. Голгодод байна гэдгийг судалгаагаар гарцсан. 75% нь энэ автобусууд ч голгодод байна, муу байна гэж дүгнсэн. Хэрвээ автобусаа та нар үнэхээр сайхан аятайхан автобус, сайн чанарын автобус оруулаад ирэх юм бол сууя гэдэг нь бол 3/2 нь байгаад байгаа байхгүй. Тийм учраас энэ байгаа боломж асуудал, нийтийн тээврийн асуудал зүгээр суур асуудал. Энийгөө шийдэх гээд байгаа юм биш. Хот байгуулалт, замын хөдөлгөөн, замын сүлжээ, тээвэр, логистик энэ одоо нийтийн тээвэр гэдэг энэ бүх чиглэлээр чинь бүс нутгийг хөгжүүлэх асуудал гэсэн энэ багц чиглэлээр ажиллаж ийж энэ төгжрөл буурнаа. Энэ төгжрөл гэдэг бол бидний одоо авилгацсан, хүнд сурталцсан, сэтгэлгээний хөшүүн байдал, хариуцлагагүй байдал гэдэг чинь энэ төгжрөлийг бий болгож байгаа шүү. Түүнээс биш одоо хүн нэмэгддэг, машин нэмэгддэг чинь бол хотчлтийн одоо сөрөг үр дагавар гэж хэлэхэд бас хэцүү. Энэ бол эдийн засгийн өсөлт, хүн амын өсөлтийн үр дүн. А гол нь шийдэл нь энээсээ хоцроод энийг шийдэх арга зам нь одоо дутаад байсан, сэтгэл дутаад байсан. Тийм учраас энэ удаагийн засгийн газар оюун өрд нь ерөнхий сайд одоо намааг болвол тухайн томилоод энэ холболтуудыг хийгээд энэ олон байгууллагуудыг олон олон 10 20 30 байгууллагуудыг нийлүүлээд одоо энэ холбоосыг нэгэч одоо наад Улаанбаатар хотод баригдаад байгаа олон замууд ч үтэл наад цаа холбогдохгүй юм. Энэ олон 10 байгууллагууд хоорондоо бас холбогдож ажиллаж чадахгүй байна. Тэгэхээр хамтын ажиллагааны соёл хандлагыг бий болгоод өгөөч гэдэг ингээд одоо надад өгсөн үүрэг нь ингээд явж байгаа. Тэгээ би энэ чиглэлээр миний хийж байгаа ажлын 80% нь огт харагдахааргүй ажлууд байгаа. Дандаа өдөр болгон энэ шилээ замын цагдаа гэж би өдөрддөг хүн биш шүү дээ. Гэтэл одоо энд байгаа Батболд эдгэртээ би байнга л харилцаж байгаа. Нийтийн дэврийн даргаыг би өдөрддөг үүг нь шууд. Гэхдээ би энэ асуудлыг байнга л харилцан явж байгаа. Одоо энэ газрын даргаыг байж байгаа нэг манай үндэсний ороонд оруулж байгаа. Эдгэр чи бүгд өөр өөрийн сайт даргатай. Гэхдээ би зөв холбоос хийж холбогдох ажлыг хийхгүй бол манай дутуу байна гэж харсан учраас энэ алам тушаал гарсан юм л да. Түүнээс биш одоо би үсэл тавиад гаргачихсан асуудал биш. Ерөнхий сайд өөрөө олж харсан учраас тийм учраас ахиц гарахаар сүүлийн хагас жилийн хугацаанд бол би нэлээд ахиц бол гарч байгаа гэж мэдээж 20 жил шийдэж чадахгүй байгаа усуудын ямыг нэг жилийн дотор шийдэх гэж оролдоход хэцүү ч гэсэн бодлогын суур зөв хандах зүгийн зөв тогтоогоод суурийг тавиад өгөө. Магадгүй одоо та дараа энэ ажлыг хариуцах чинь билүү. Тэр чинь одоо би одоо суурийг зөв тавиад өгчихье л да. Тэгвэл таны зовлон багсан шүү. Та бол Улаанбаатар хотод бас их анхаарал хандуулдаг хүн. Улаанбаатар хотын энэ асуудлаар надаас бараг илүү мэдлэгтэй байх. Тэгэхээр магадгүй одоо та энэ асуудлыг барилгын тоглолтын сайт ч гэдэг юм уу, зам тээврийн сайт юм уу, эсвэл төвжирлийн дараагийн сайт болж магадгүй шүү. Тэгэхээр би энэ суурийн дараа дараагийн нөхцөлүүдэд зориулаад эвтэхэн одоо тавиад өгөхүүднээс зам тээврийн сайт, боловсролын сайт одоо энэ чинь сургууль цэцэрлэггүй улмаас л 91 10 мянган хүүхдүүд шилээд одоо өдөр тутам сургууль руугаа зөөгдөж ш сургууль цэцэрлэг рүү. Тэгэхээр асуудлууд нь хаана байна вэ гэхээр төгжрөлхөр чинь одоо үр дагавар болохоос биш. А тэгэхээр энэ үр дагавар дээр ажиллаж байгаа олон 10 байгууллагуудыг л хамтын ажиллагааг л хөгжүүлж ийж, иргэдийнхээ соён гэрэрх ажлыг хийж ийж, албан тушаалтнуудын хандлагыг өнцгийг өөрчилж ийж явна гэдэг энэ юм дээр бол би санал нэгдэж байгаа учраас энэ чиглэлд урд нь ямар ч арга хэмжээ авагдаж байгаагүй юм байна лээ. Харин одоо би энэ чиглэлд ажиллаад зүтгэхэд явж гээ. А төгжрөл бол ардс намын төгжрөл, ардын намын төгжрөл гэж байхгүй. Энэ газрын авилгын үед ярих юм бол одоо энэ газрын зөвшөөрлийг авсан улсуудыг ил болгож байгаа. Тэгэл бүгд хувь нэмрээ оруулж байгаа шүү дээ. Зургуул цэцэрлэгэ барихгүй, замаа тооцохгүй гэж баахан юм бариад байдаг. Энэ ч л өөрөө асуудал үүсгээд. Гэтэл төгжрөлдөр чи бууруулсангүйгээр хүн загнаад байвал эн чи хөцсөн шүү дээ. Өөрөөсөө бүгд чиглэл чиглэл дээр анхаарах хэрэгтэй байхгүй. Бид нар энэ олон улсын хамгийн байгууллагуудын юм дээр ч гэсэн одоо мэрэгжлийн зөвлөгөө тусламжуудыг авах чиглэлд нь ажиллаж чинь ярьж чинь зөв чиглэлд байх гэж дүгнэж байгаа шүү дээ. Ерөөсө та нар буруу чиглэлд явж байгаа биш байх гэж. Би бол хамгийн гол юм нь бол манай өмнөх нийтийн тээврийн салбарын шинэ бодлого хаана байна вэ гэдэг эргээ үзэх байхгүй байхгүй. 2-3 өгүүлбэртээ ерөнхийдөө ийм зарчим баримтлал гэсэн. Тэгэхээр энэ нийтийн тээврийн салбарын асуудал дээр чинь бодлогынх нь юмд гаргаж ирэх хэрэгтэй байна. Илэн далан үннийг хэлэх хэрэгтэй байна. 17% өвшил 2 орон нутгийн өмчит кампань гэдэг энэ шугамаа булаацалтаал ингээ маргалтаал тэгээд татаас нь нэмэгдээл одоо байгаатайгаа одоо ингээ эвлэрцгээгээл дугаа ингээл явцгааж шүү дээ. А энэ чинь гаргаж ирж асуудал байна гэд ингээ тавихаар зарим дургуутсаа шүүмжлээл нийтийн тээвэр яах вэ? Наа чи асуудал биш гэж. Гү нийтийн тээвэр хөгжихгүй бол дараагийн шууд метро барьж чадахгүй, дараагийн тэр хотхнуудыг чи яаж шинээр барих юм? Гү хүн чинь нийтийн тээврээр л явж ийж хотын хөгжлийг нийтийн тээврийн хөгжлөөр нь
одоо хэмждэг байхгүй юу? Тэгэхээр нийтийн дэврээ хөгжүүлээгүй бол хотхон барьж чадахгүй. Нийтийн дэврээ хөгжүүлээгүй бол бусад асуудлуудыг шийднэ гэж байхгүй. Тэгэхээр манай хамгийн анхдагч нөхцөлийг хийж чадаагүй байхгүй юу? Тэгэхээр энэ хийж чадаагүй гэж өнөөдөр яриад хэрэггүй. Одоо бид шийдэх гээд Монгол Улсын засгийн газар өөрөө орж ирж байгаа. Хуучин бол хотын асуудал гээд хайцсан байлээ. Тэгэхээр энэс чинь болж хөрөнгө оруулалт орж ирэхгүй. Монгол Улсын ерөнхий сайдын хувьд бол энэ одоо гол баримтлаж байгаа юм нь бол Улаанбаатар хотын асуудлыг сая 600 мянганы асуудлыг бол орон нутгийн хотын асуудал гэж үзэхгүй. Энэ асуудал дээр бол бид энэ одоо хүчгэрсэн асуудлуудыг бид шийдэх ёстой. Энэ бол жишээлбэл хөшгөн өндийн асуудал байгаа. Шинэ 100 мод хөшгөн өндийн одоо дагуул хотын асуудлууд цаашаа Айрэс сити, Майдер гээл одоо таад мэдчихэж байгаа шүү дээ. Энэ дагуул хотуудын асуудал дээр ч гэсэн бид одоо анхаарал хандуулж хөшгөн өндийг хөгжүүлэх асуудал дээр онцгой анхаарал хандуулж байгаа. Тэгэхээр энэ болгон бол нөгөө бидний энэ төгжрлийн ачааллыг бууруулна. Мэдээж төгжрэл бол одоо та бидний яриа явж байгаа ч гэсэн сар болгон хэдэн мянгаараа 3-4 мянгаараа автомашин бууж байгаа. Тэгэхээр татварын бодлого дээр би зөрөгтэй асуудал харин оруулж ирнэ гэж бодож байгаа. Иргэд олон хүн дургуутсах байх. Ягаад гэвэл бусад орнд бол төгжрлийн эсрэг юм томоохон арга хэмжээг бол ер нь ихэнхдээ эсэргүүцдэг юм байна лээ. А тэр эсэргүүцлийг даван туулсны дараа бол өөртөө ойлгоод ингэ болдог. Тэр байтугай одоо шүүхэд хүртэл асуудал үүсэж исэн тохиолдол Лондонд байт юм лээ. Төгжрлийн бүс бий болгоцсон чинь. Эсэргүүцээ. Гэтэл одоо Лондонгийн төгжрлийн бүс бол хамгийн үлгэр жишээ одоо бүс тооцогдож байгаа ш төлбөртөө бүс нь гэдэг ч юм уу. Тэгэхээр төгжрэл бол өөрөх зовлонтой асуудлаа. Нэг талдаа бол энэ бол нэг хэдэн хүний ажил биш. Бидний ажил амьдралын хөдөлгөө хэв маягтай хөгжлийн хамтлагтай холбоотой асуудал гэж үзэж байна. Үл хөдлөнгөө татвардаа би тантай санал нэг байгаа. Хотын төвийг бол бид нар бол одоо үл хөдлөнгөө татврыг 3 үгээд ингэ явууц. Ер нь бол одоо маш сайн бид бол ууг мэдчихэж байгаа тийм ээ татвар нэмж чадах нэмэх нэмэхгүйгээр яриад байгаа болохоос боломжийн олгоод хотын төв илүү татвартай байдг нь бүх хотуудын нийтлэг жишг. Тэгжиж хотын зах руугаа хотоос бүр хол тосхон хотхнууд төр тэр том моолууд бусад одоо юм байдаг. Манайд бол хотын төв дээр одоо ингээд худалдааны төв захуудын төвлөрөөд байгаа нь үл хөдлөнгөө татвар одоо бага байгаатай бол холбоотой гэдэг нь үнэн. А энэ мэтийн асуудлуудыг бол би дэвшүүлж тавихаар одоо хуулийн зүйлүүд бэлтгэсэн байгаа. А харамсалтай нь одоо нуугаадах юм байхгүй бид нар чинь засгийн газар дотроо ингээ ярихаар эндээс татвар төлбөрийн асуудлууд дээр хүмүүс эмзэг байна. Нийгмийн амьдрал хүнд байгаа учраас гээд одоо энийг хойш тавих гэсэн хүмүүс бол нилээдгүй байгаа нь үнэн бас. А гэхдээ би энэ асуудлыг хариуцж байгаа сайдын хувьд бол миний хувьд бол эсрэг байсууртай байгаа. Зах зээлийн зохицуулалт болсон татврын хүч үүргийг ашиглах нь өөрөө иргэдэд өөрт нь ашигтай хэрэгтэй. Тэгэхгүй бол иргэд энэс болоод одоо жилд 35 өдөр төгжрээд 2.7 их найд үе удахгүй ингээд 1 тэрбум долларын ингээд алдагдал үүсчихө. Жолооч нар бол үндсэндээ ингээд жолооч нарын үүрч байгаа алдагдал бүр өндөр болчиход байгаа байхгүй юу? 30,000 доллар шиг болчиход байгаа шүү дээ. За гүшүүд асуулт асууж хариулт